өнөөдрөөс эхлээд энэ 2021 22-ны хугацаанд манай нийт нутгаар цаг агаар нэлээд муудж байна. За өнөөдөр баруун аймгууд, төвийн аймгуудын хойд хэсгүүдээр үндсэндээ бага хэмжээний цас, нойтон цас орлоо. За үргэлжлээд маргааш өглөөнөөс эхлээд Дундгов, Дорногов гээд говийн аймгууд, үргэлжлээд зүүн аймгуудын нутгаар их хэмжээний цас орж, цасан шуурх шуурх төлөвтэй байна. За үүний хажуугаар цаг агаар юм ба одоо байгууллагаас өгч байгаа мэдээлэлээр агарын температур эрс хөтөрч байгаа. За өнөөдөр одоо зарим нутгаар нэмэх одоо дулаан байгаа бол нэмэх градустаа дулаан байгаа бол өнөө шөнөөс эхлээд ер нь нийт нутгаар 20-30 градус хасах одоо юм 20-30 градус хүрч эрс хөтрөх юм төлөвтэй байна. За цасан шуурх шуурч одоо цаг агарын төлөв байдал хөндөрч байгаатай холбоотойгоор иргэд олон нийтэд хандаж анхаарал сэрэмжлүүлэхэд за энэ хугацаанд онцгой шаардлагагүй бол хол ойрын замд гарахгүй байх. За үнэхээр зайлшгүй шаардлагатай тохиолдолд цаг уурын байгууллагаас гарч байгаа мэдээллийг харж техник хэрэгслийнхээ бүрэн бүтэн байдлыг хангах. За иргэд малчтын тухайд малаа ойрын бэлчээрт бэлчээх, одоо бага насны хүүхэд, өндөр настай зэрэг одоо харгалц хүн одоо хүмүүсээ одоо харгалц хүнгүүгээр малд явуулахгүй байх, малаа одоо айлуулах, хаших одоо энэ эрсдлээс урьдчилан сэргийлэх, өөрсдийнхөө амь нас эрүүл мэндээ одоо болцшгүй эрсдлээс хамгаалж урьдчилан сэргийлэх арга хэмжээг дор бүрнээ авч хэрэгжүүлэх зайлшгүй шаардлагатай байгааг гэдэг сэрэмжлүүлж зөвлөж байна. За ер нь бол энэ нь бол цаашдаа нийт нутгаар ер нь хөтлөн ирч хэсэг хугацаанд үргэлжлэхээр байгаа. Одоо энэ бол өдөрт бас нэлээд хөтөрсөн байдаг боловч энэ жилийн тухайд бас энэ цаг агарын нөхцөл байдал одоо нэг хөтрээд нэг дулаараад ингэж байгаа. Гэхдээ ер нь бол өнөөдрөөс эхлээд ер нь нийт нутгаар хөтний ирч эрс нэмэгдэж байгаа. Ялангуяа зүүн аймагт дээр бол 20-30 градусын хас одоо хөтөн байхаар юм төлөвтэй байна.